хуурччийн хасгад йог хийх нь илүү үр дүнтэй юм а. Өлөн ходоодн дээрээ юм уу хоолчход 2 цагийн дараа хийхэд илүү тохиромжтой сайн. Хөлс их гарахт бол альчуура бэлдээрээ та их хүлэрч хөлс гарах учраас ус болон шингэн зүйлийг сайн бэлдэх хэрэгтэй. Турах його хийсний дараа халуун бүлээн усанд ороход илүү тохиромжтой. Өвжин ёоны турах йог. Сайн байна уу? Би өвжин ёон байна. Саяхнаас жин хасах ёгоор хичээлж байгаа хэдий ч жин хасах маань хөөсөлх мэдлэл байна. Сүүлийн үед улирал харгалзахгүйгээр жин хасахыг хүссэн хүмүүс улам ихсэх болжээ. Одоо надтай хийх йогийн хэлбэр нь уламжлалт йогийн хэв загвартай үл зохицох биш, харин шин элементүүдээс их бүрдсэн йог юм аа. За, гойлог бийтэй болохыг хүсэж байгаа хүмүүс одооноос надтай хамт байгаарай. Би энэхүү йогоор хичээлснээр өөрийнхөө биеийг альбарт сэтгэл хангалуун байхулсан. Үнэхээр гайхалтай турж ирсэн. Гэхдээ энэ нь богинохон хугацаанд бий болчих зүйл биш гэдгийг та санаарай. Өөрийгөө ялан дэлхийн тулд бүхэл хүс хүч хөдөлмөрөө зарж байж, ийм үр дүнд хүрсэн гэдгийг хэлж болно. Хамгийн гол нь тууштай хичээл зэтгэлээр та бүхэн хүссэн альбраа олж чадна. Ганц өдөрч алгалсгүй надтай хичээлснээр одоогийн миний харагдаж байгаагаас илүү гойлог болох бүрэн боломжтой. Ингээд яг одооноос өдөр бүрийн 40 минутыг надтай хамт дасгалаа заавал хийнэ гэж амлаарай. Энэ цаг мөчөөс эхэлцгээе. Дундаас нь бүх шатраарай. Уул хэлбэрийн байрлал. Эхлээд уушгиныхаа хэмжээг томруулж, цусны эргэлт сайжруулах амьсгалын дасгалаа хийцгээе. Үлми болон үсгий өвдгөө нийлүүлэн энэ дасгал нь гуйны хэсгийн илүүдэлжинг хасах гэж байгаа учир гуяа чангал нь игц зогсноо. Таазан хэсгийг чангалаад гидсээ татна, мөрөө тэнийлгэж гараа суллан алгаа дэлгэн амьсгал авнаа. За одоо амьсгалын дасгалаа хийцгээе. Амьсгал аван амаа жимийн 5 секунд түгжээд буцааж удаанаар амьсгалаа 5 секундын турш гаргана. Энэхүү амьсгалын дасгалыг хийхдээ амаа жимийн хамраараа гүнзгий амьсгаа аваад амаараа гаргана. Харцаа төвлөрүүлэн их зуршаа 45 градуст харна. Цэвэр агаараар амьсгалан сэтгэл санаа болон биеэ суллан тайван болгоно. Цэвэр агаарыг гарынхаа алгаар мэдэрч гүнзгий амьсгалаарай. Би чинь жаахан хүлэрч байгаа биз? Тийм бол амарч биеэ суллаад хэсэг хугацааны дараа дахин бэлтгэх байдлаа орно. Хоёр гараа дээш өргөн харцаа гарынхаа үзүүрлөө чиглэн харна. Энэ үед хүзүүгээ хөшгөөс хамгаалж хүзүүндээ их хүч өгөлгүйгээр аяархан хоошин гдийлгэнэ. Энэ байрлалда өмнөх хийсэн амьсгалын дасгалаа 10 удаа хийгээд дахин амарна. Энэ дасгал нь хөл өвзгийг булчинлаг болгохоос гадна бүсэлхийн хэсгийг жин хасахад нөлөөлдөг. Энэхүү амьсгалын дасгалыг хийхдээ амьсгаа гаргах сүлийн мөчид хэвлийн булчин гойлог хэлбэртэй болгох бүсэлхийн хэсгээр турхад илүү үр нөлөө үзүүлдэг ба нурууны үеүүд их хөдөлдөг. Гүнзгий амьсгалангаа гарын үзүүрээс хөлийн үг хүртэл биеэ сунаж буй мэд төсөөлн нуруугаа тэнийлгэж өгнө. Энэ дасгалын хамгийн чухал нь оюун ухаанаа бүрэн төвлөрүүлж дасгалаа хийх нь л хамгийн чухал байдаг. Хүзүүгээ сунган амьсгал авахд амьсгалах чимээ их гарах хэдий ч тэр чимээнд анхаарлаа төвлөрүүлэхгүй байх хэрэгтэй. Thank you.
амраараа амсгалахгүй амаараа амсгал авна гаргана. Ингэж 10 удаа хийхэд өмнөхөөсөө илүүтэйгээр цэвэр агаарыг мэдрэх болно. Халууцч байгаа биз? Гойлог бүслэхий ба тэгшхэн хүлдэ болох дасгал. Одооноос зогсож хийх йогийн дасгалтаа орцгоё. Энэ удаад бүх биеийнхээ булчинг чангалж өгөх тал саран хэлбэрийн байрлалтаа дасгал хийнэ. Эхлээд үлмий болон өсхийг өрөө гүцэд гişхэн гой өвдгөө чангалан ихц зогсоод хоёр гараа дээш чиглүүлэн гараа чихэндээ хүргэн. За амсгалаа аваад гарганга баруун тийш дахиад амсгал аваад гарганга зүүн тийш. Одоо бие нэг удаа өргөж өгөн амсгалаа гүнзгий авч таазан хэсгээ зүүн тийш шахаж өгөөрэй. Энэ байрлалаа алдахгүй 30 секундын турш үргэлжлүүлэн хийгээрэй. Энэ дасгал нь биеийн гажиг хэлбэрийг засаж, бүх биеийн булчинг ажилуулж чангалж өгдөг. Амсгалаа аваад гарганга баруун тийш дахиад амсгал аваад гарганга зүүн тийш. Гүнзгий амсгалж гаргахдаа зүүн талаараа 30 секунд болно. Энэ дасгал нь зүрх судасны үйл ажиллагааг дэмжиж, өтгөн хадалтаас сэргийлж, хоолны шингэцийг сайжруулж өгдөг. Гараа хавсран атгаж, хүзүүгэрээ гэдэж өгнө. Баруун, зүүн тийш эрүүгээ мөрний шугамд хүртэл эргүүлэн хөдөлгөөрэй. Одоо гараа дахин дээш чиглүүлэн гүнзгий амсгал авна. Дахин амсгал авахдаа хойш гэдийн амсгалаа гаргахдаа урагш гэдийн босохдоо шууд өндийлгүй гар хүзүү нуруу гэсэн дараалалтаагаар өндийн. Мөрөө чихэндээ хүргээд таазан хэсэгтээ ургаш болон биеэ сайтар тэлж өгөөрэй. Амсгал аваад гарахтай гэдэж 30 секунд болно. Ингэж гэдэхдээ аарцаг тааз хэсэгтээ ургаш сайтар төрж хойш сайн гэдэж өгөөрэй. Энэ үед амсгал авахд хэцүү байвал тархинд муугар нөлөөлөх тул их хүчилж хийхгүйг хичээгээрэй. Амсгал аваад гарганга доош тонгоож хөлийн өсхийн хойд хэсгээс барин 30 секунд болно. Энэ үед өвдгөө тэгшлэн хөлнийхөө шилбнээс барин нүрээ өвдгөнд өөрийн чадах хэмжээнд ойртуулж хүрхий хичээгээрэй. Энэ дасгал нь нуруун хөлийн булчинг суллаж ядаргааг тайлна. Одоо дахиад тонгоосон чигээрээ хоёр гараа урагш сунгаад гар үзүү нуруу гэсэн дарааллаараа үндийж биеэ суллаж 3 удаа тайвнаар гүнзгий амсгаа авна. Дараагийн дасгал нь сандал хэлбэрийн байрлал юм а. Энэ дасгал нь сандал дээр хий сууж байгаа мэтэр төсөөлөн хийдэг ба хийхэд жаахан хийцүүч жин хасахд маш үр дүнтэй дасгал юм. Эхлээд хоёр хөлийн хооронд хоёр гарын нудраг багтахаар зай аваад урдаасаа хойш хүртэл параллел болгон зогсох хэрэгтэй. Гараа урагш сунгана амсгалаад таз болон нуруугаа хойш цих сунгана. Өвдгөө 90 градусын өнцөг гарган нугалж биеийн жингээ өвдгөнд ачааллана.
мөрөө сувлан гараа ургаж сунгана. Хүзүү болон гараа сунаж буй мэтэр төсөөлөөд хөлийн хуруугаа дээш өргөөрөө. Ингэхдээ ачаалал авсан гуй болон өгзөгний илүүдэл жингээ хайж байна гэж төсөөлөөрэй. Энэ байрлалаа 30 секунд хадгалаарай. Биеийн бүхий л жин өсгийнд ачааллагдсан байхаа өгзгөө суллахгүй ялимгүй өндийж гидэс хөвлийн булчингаа чангална. Хэцүү байсан ч гэсэн төвчээртэйгээр дасгалаа хийж гүйцэтгээрэй. Одоо жаахан чижирч байгаа биз? Өвдгөө хооронд нь ойртуулахгүй параллел байлгаарай. 3, 2, 1. Босхтоо удаанаар дасгалаа хийж дуусгаад биеэ суллаж 3 удаа тайвнаар гүнзгий амсгаа авна. Дараагийн дасгал нь харваачийн байрлал юм а. Энэ дасгал нь өгзөг бэлхүүс гойны булчинг чангалж хэлбэрийг засдаг. Хизүүч хэлсэн төвчээртэйгээр тогтмол хийж чадвал сайхан бие галбартай болно. Эхлээд баруун гараа дээш өргөн чихэндээ хүргэн зүүн гараа хажуу тийш нуглан барьж зүүн хөлөө өргөн гараараа дотор талаас нь барина. Хөлөө дээш өргөөр. Ингэхдээ бие бүхий л гэж болохгүй гэдгийг анхаараарай. Өвдгөө гадагш биш, дотгош сайн татаж өгөх хэрэгтэй. Одоо толгоогоо баг зэрэг тонгойлгоно. 30 секунд хадгалаарай. Энэ дасгал нь нуруу болон ташааны илүүдэл чингүй болгож булчинг чангалж өгдөг. Дасгал хийхдээ ухаан санаагаа төвлөрүүлж хийгээрэй. Бүлийн ууланд биеийн жинг ачааллан баруун гараа дэлгээд алс байгаа ямар нэгэн зүйлд хараагаа онлон ширтээд оюун санаагаа төвлөрүүлээрэй. Одоо нөгөө талаараа хийцгээе. Зүүн гараа дээш чиглүүлэн өргөөд чихэндээ хүргэн. Баруун гараа нуглан барьж 90 градусын өнцөг үүсгэн барина. Баруун хөлөө өргөн баруун гараараа дотор талаас нь барьаарай. Талинд харж хийж байгаа бол өвдгөө айл болох харагдуулахгүйгээр дотогш сайтар татаж өгөөрэй. Бие айл болохоор сайн сунган хөнгөн амсгалаарай. Хөлийн үзүүрээш дээш татаж байгаа юм шиг бүр дээш нь өргөрөө. Толгой дээгүүрээ үлми үсгий харагдтал нуруугаараа сайн тунгааж уян хатан чанараа сайжруулаарай. Энэ байрлалаа 30 секунд хадгална. Хормын төдийл өвдгөө нуглуул бэртэж болох тул баруун өвдгөө сайтар чангалж өгөөрэй. Энэ дасгал хэцүү дасгал тооцогддог тул төгс хийж сурахын тулд их олон удаа хийж давтах хэрэгтэй. Сайн хийж чадахгүй байвал их хүчлэх хэрэггүй. 3, 2, 1. Дасгалаа хийж дуусаад биеэ суллаж 3 удаа тайвнаар гүнзгий амсгалаа авна. Дараагийн дасгал бүргэд хэлбэрийн байрлал. Энэ дасгалыг хийснээр таазан хэсгээрээ махалсан хүмүүс илүүдэл жингээсээ салж гуайлаг сайхан бие галбартай болох боломжтой юм а. Бүх биеэрээ дээш тэмүүлэн амсгаа гүнзгий авна. Амсгалаа гаргахдаа доош тонгоогоод хоёр гараа хооронд нь өшгөрлөдүүлнэ. Энэ чигээрээ дээш босно.
хаазан биеэрээ хойш сандал дээр сууж байгаа юм шиг хойш сууж өгөн. Баруун хөлөө өргөж, зүүн хөлөндөө ачиж, сайтар өшгөрлүүлж өгөн. Хаазан биеэрээ махалсан хүмүүс бүрч хичээнгүлэн хийгэрээ. Хөлөө сайн мөшгөрлүүлж чадахгүй байгаа хүмүүс ингэж хөлөөрө шаланд тулна хийжч болно. Болж өгвөл хөлөө сайн мөшгөрлүүлж хийгэрээ. Энэ байрлал 30 секунд татгална. 2 гар нь сайн мөшгөрлөж өгөхгүй байгаа хүн 2 гараараа мөрөө жаахан доошлуулна, тэмэрч өгөөрэй. Тэсвэр төвчээртэйгээр өөрийн хүсэж буй зүйлдээ хүрнэ гэж итгэлтэйгээр дасгалаа хийгээрэй. Одоо нөгөө талаараа хийцгээе. Амсгалаа гаргахдаа доош тонгоогоод 2 гараа хооронд нь мушгирлуулна. Энэ чигээрээ дээш босно. Өгзгөө ялимгүй дээш өгөж өгнө. Хөлөө мушгирлуулна 30 секунд болно. Энэ дасгал нь мөр болон цээжний арын хатуурсан булчинг суллаж өгдөг. Хүний биелгийн тогтолцоонд сайн нөлөөтэй дасгал юм. Одоо мөр, цээжний хэсэг нь хатуурсан хүмүүс жаахан чичирч байгаа биз? Надтай хамт хэсэг зур төвчээртэй хийгээрэй. Дасгалаа хийж дуусаад биеэ суллаж 3 удаа тайвнаар амсгалаарай. Дараагийн дасгал нь гурвалж хэлбэрийн байрлал юм. Энэ дасгал нь бүхэл биеийн хэлбэрийг засаж өгдөг маш үр дүнтэй дасгал юм. Хүч их зарцуулж хөлсийг гаргадаг. Эхлээд 2 гар хөлөө сайн тэнийлгэн. 20 cm. Баруун хөлөө гадагш нь 90 градус тавиад, зүүн хөлөө 10 градус орчим дотгош нь тавиад гүйцэд гიშгэж өгнө. За одоо амсгал аван гаргангаа өвдгөө 90 градус тэнийлгэн. Өвдөг болон хөлний үзүүрийг гадагш чиглүүлэлгүй яг 90 градуст байлгахыг та хичээгээрэй. Өвдгөнд хойш хүч өгөх биш, өргөж татаж өгнө. Хоёр гараа татаж буй мэтээр төсөөлн сайн тэнийлгэж өгөөрэй. Одоо баруун гараа өргөж буулган тохоогоо өвдөгний дотор талд хүргээд хүзүүгээ эсрэг тал руу мөрний хэмжээнд байрлуулна. Харцтай нь гарын үзүүрлүү харсан байх ёстой. Харцаа дээш шиглүүлнэ 25 секунд болно. Энэ үед таазан хэсгээрээ хойш сууж өгвөл тухтай байх хэрэгтэй. Дасгал тань өрдөн муутай байдаг тул урагш нь сайн татаж өгөөрэй. Энэ байрлалаа хэсэг хугацаанд хадгалж өгнө гэдгийг та анхаарна уу? Гараа буулгаад бэлтгэл дасгалд зогсоно. Баруун хөлөө 10 градус дутгаж тал руу чиглүүлээд зүүн хөлөө 90 градус гадагш байрлуулна. За дахиад амсгал аван гаргангаа зүүн өвдөгөө 90 градусын байрлалд биенийхээ тэнцвэрийг сайн олоод одоо төрөөчийн адил зүүн тийш хазааж өгнө. Харцаа дээш шиглүүлнэ. 25 секунд болно. Энэ байрлал нь шалнаас гарын уг хүртэл 45 градусын өнцөг үүсэх нь хазаах хэрэгтэй. Эхлэн суралцаж буй хүмүүс хүчлэхгүйгээр тохоогоо биш гараа өвдгөндөө хүргэж жаахан хазааж өгнө.
Ажим ажимаар хөлөө дотгож зүүн, ихт зогсоод бие суллан, гурван удаа зөөлнөр амсгал авна. Бүмэ гинжангэл пүлгү пьянанагэ сэ бон ху басэйо. Дараагийн дасгал нь модон хэлбэрийн байрлал юм. Энэ дасгал нь ар цаг ясны хэлбэрийг засаж өгөх дасгал юм аа. Эхлээд баруун хөлөө бариад өвдгөө жаахан дээш татан амсгал аваад гаргангаа баруун өвдгөө дотгош хойш нь болгвол ачаалал танд бидрэгдэнэ. Баруун гараа цээжин хэсэгтээ байрлуулад тэнцвэрээ олсны дараа зүүн гараа хавсран нийлүүлээд амсгал авангаа гараа дээш чиглүүлэн зогсно. Энэхүү байрлалдаа та 40 секундын турш зогсох хэрэгтэй. Энэ дасгалыг сайн хийж чадахгүй байгаа хүмүүс хөлөө гойны дотор талд нь нийлүүлээд хоёр гарыг дээш нь болгоно. Тэнцвэр болоход хэцүү байвал өвдөгний дотор талд хөлөө байрлуулсан ч болно. За одоо сайн хийгээд сурчихсан бол хөлнийхөө улыг дээш харуулна. Хоёр гараа дээш чиглүүлэх хэрэгтэй. Гараа удаанаар буулгаад бие суллаарай. За одоо эсрэг талаараа хийцгээе. Зүүн хөлөө гараараа нуглан барьж өвдгөө доошлуулан буулгана. Зүүн гараа цээжнийхээ өмнө аваад хоёр гараа хавсарна. Хоёр гараа удаанаар дээшлүүлнэ. Байрлах хугацаа 40 секунд. Зүүн өвдгөө хойш нь сайн жийж, ар цаг хэсгээрээ урагш сайн түлхэж өгвөл илүү үр дүнтэй болно. Энэ дасгал нь тааз ар цаг хэлбэрийн ясыг зөв хэлбэртэй болгодог дасгал юм аа. Анхаарлаа сайн төвлөрүүлэх шаардлагатай байдаг тул энгийн үед ч анхаарлаа сайн төвлөрүүлж чаддаггүй хүнд маш хэрэгтэй дасгалд ордог. Гараа удаанаар буулгаад бэлтгэх байрлалд орно. Амсгал аваад гаргангаа биеэ суллан 3 удаа тайвнаар амсгалаарай. Уян хатан гойлог бүслэх юм ба тэгшхэн мөртөө болгох дасгал. Одоо өвдөглөн суун хийх дасгал ба энэхүү дасгал нь цэгцээж тэгшхэн мөртөө болоход хамгийн шилдэгт ордог дасгал юм аа. Эхлээд өвдөглөж суун. Зангидсан гараа өвдөгний завсар авч 15 см орчим байрлуулад хөлөө шаланд гүйцэд хүргэж өгөөд гараа ташаан дээрээ байрлуулна. Бүсэлхий өгзөг хэсэг дээрээ эрхи хуруугаараа дээш тулж өгнө. За одоо хөвлийн хэсгээсээ эхлээд шилэн хүзүү хүртэл аажим аажмаар гдийж өгнө. Анхлан суралцаж буй хүмүүс хүзүүгээ гдийлгэлгүй хийж болно. Уян хатан хүмүүс хүзүүгээ гдийлгэн хоёр гараа өсхийгөө тулан гдийж өгөөд биеийн жингээ ургаж турж өгнө. Гүйбат жоу.
Энэхүү байрлалаа та 25 секунд хадгалах хэрэгтэй. Энэхүү дасгал нь гойлог бүслэгтэй болох мөн хэвлийн ходоод гинжсний үйл ажиллагааг дэмжих нуруу нугасанд сайн дасгал болох бөгөөд нуруу өвддөг хүмүүст маш сайн үр дүнтэй дасгал юм. 3, 2, 1. Босготой хоёр гараараа нуруугаа тулан аажмаар өндийгөрөө. Биеэ суллаад тайвнаар 3 удаа амсгалаарай. Дараагийн дасгал нь туулан хэлбэрийн байрлал юм. Туулан хэлбэрийн дасгал нь та бүхний нүүр царайг залуу сайхан болгож, хаван хөн эмгтээчүүдийн сав болон өндгөвчний өвчнөөс урьдчилан сэргийлэх дасгалд зүй ёсоор ордог юм аа. Энэ дасгалыг хийхийн өмнө өдрөмтгий хүмүүс хөлсөө сайтар арчих хэрэгтэй шүү. 2 гараар өсгөөнөөсөө сайн барьж өгнө. 세제 토비일근 тохо мөрө хойш нь шахаж өгөөрэй. Одоо эргүүгээ хүзүүндээ хүргээд хүүсээ харангаа доош томгоож өгөөд тойрог хэлбэр үүсгэн. Та энэ хүү байрлалаа 30 секунд хадгалаарай. Духан өвдгөндөө хүрэхгүй байгаа хүмүүс өвдгнөөсөө ургаш шаланд оройн хэсгээ хүргэж хийж болох ба дасгалаа олон хийх тусам дух өвдөг хоёроо нийлүүлж чаддаг болно. Ичингүүлэн дасгалаа та хийгээрэй. Энэ дасгал нь тархины цусан хангамжийг сайжруулж, нүүрний сул хэсгийг чангалж өгдөг дасгал юм. 1. Биеэ суллан тайвнаар 3 удаа амсгалаарай. Дараагийн дасгал нь муурын хэлбэрийн байрлал юм. Энэхүү дасгал нь хэвлийг агшааж өгдөг дасгал юм. Хүүснээс доош байрлах сул гидсийг татаж бүслэгийг чангалж өгөхөд их тустай. Хичээнгүүлэн дагаад хийгээрэй. Юуны төрөнд өвдөгний хооронд болон хоёр гарны хооронд мөрний хэмжээтэй зай аваад биеэ П хэлбэрийн байрлалтай болгож өгнө. Нуруугаа дотгож сайтар хотоолгож өгөхөд энд жаахан янгнаж байгаа биз? Энэ байрлалаараа амсгал авангаа гаргана. Нуруугаа хотоолохдоо амсгалаа авч бүгдийхдөө амсгалаа гаргана. Өөрийгөө муур болсон мэтэр төсөөлж нуруугаа бүгдийлгэн хотоохдоо дээш таац ширдсэн байрлалаасаа биеэ чангалаж өгнө. За одоо энэ дасгалаа амсгалын дасгалтайгаа хамтдан хийж үзье. Амсгал авангаа бүгдийгөө гаргангаа хотоолгоно. Амсгал авангаа бүгдийгөө гаргангаа хотоойно. Дахин давтаж хий. Энэ үед нуруу дугуй хэлбэртэй болж байгаа биз? Амсгал авангаа бүгдийгөө гаргангаа хотоойно. Амсгал авангаа бүгдийгөө гаргангаа хотоойно. 엉덩이가 너무 뒤로 빠지지 않게 등을 볼록하게 들어주시고요. 암스글 아방가 북티그 가랑가 다 헛된. 바로 이번엔 이 노다 2 가라스 부르그시 손던 세제 가즈르 부르근. 이후 바릴라타 30 секунд 하드글라레. 세제레 가즈르 사인 나알드지 오근.
эхлээд эрүүгээ газар хүргэж, цээжээ зөөлөн газар нааж өгөөрэй. Ингэхдээ цээж болон мөр газар хүргэхгүй байгаа хүмүүс биеийн жингээрээ хүчтэй дарж болохгүй гэдгийг та анхаарна. Энэ дасгал нь ходоод эрэгтний үйл ажиллагааг дэмжих өтгөн хаталдаас урьдчилан сэргийлж өгдөг байна. Цээж нурууны уян хатан чанарыг сэргээж, ядаргааг тайлдаг маш үр дүнтэй дасгал юм. Суугаад биеэ суллан удаанаар 3 удаа та амьсгалаарай. Биеийн тааз хэсэг дурууны илүү дэлжинг хасах дасгал. Энэ удаагийн дасгал нь кобро хэлбэрийн дасгал юм. Кобро хэлбэрийн дасгал нь бүсэлхий болон өвзөг хэсгийн булчин, мөн гидэс хэсгийн булчингч чангалж өгдөг дасгал юм аа. За эхлээд хөлийн үзүүрээс эхлэн гоя чангалж өгнө. Гараа цээжин хэсэгтээ байрлуулах ба гарын хуруугаа үүцэд дэлгэж өгөөрэй. Тохоогоо биендээ сайн хүргэн. За одоо бүсэлгийнээсээ доош хэсгийг хөдөлгөхгүй, харин цээжин биеэ өргөж өгнө. Амсгал аваад гарганга өндий. Харцаа 45 градуст дээш чиглүүлэн харна. 25 секунд байрлалаа та хадгалахыг хичээгээрэй. Энэ үед өвзгөө чангалж, хөлөө хооронд нь нийлүүлээрэй. Энэ дасгал нь цээж мөрийг тэнийлгэн, шилбиний булчин засаж, өвзөг таазны хэлбэрийг тэгш зүг хэлбэртэй болгож өгдөг дасгал юм. Хэвлийн нуруугаар нь өвддөг хүмүүст маш хэрэгтэй дасгал бөгөөд бэлхүүс гидсний булчин чангалж өгнө. 2-1. Дараагийн кобро хэлбэрийн дасгал нь төрүүчийн хийсэн дасгалтай ижил байрлалтай боловч гараа гүйцэд тэнийлгэж өгдгөрөө ялгаатай юм аа. Амсгал аваад гарганга гидийж өгнө. Өндийгөөд харцаа чанга дээш чиглүүлж энэ байрлалаа 25 секунд хадгална. Мөрөө чангалалгүй хоош нь сайн гидийлгэж цээжээрээ урамш төрж өгнө. Бүсэлгийн доод хэсэг өвзгөнд орсон ачаалал танд мэдрэгдэж байгаа биз? Нуруугаа сайн хотоолгож төвчээртэй хийгээрэй. Гурав, хоёр, нэг, аажмаар цээжээ та буулгаарай. Ном хэлбэрийн дасгал. Одоо хийх дасгал нь сайхан шилэб өгзөгтэй болоход танд тусална. Ирүүгэрээ газар тулж байгаад хоёр гараараа шилэбнээсээ барьж амсгал аваад гаргана. Бэлхүүсэн хэсэг газар хүрсэн чигээрээ цээж хөлөө аль чатгаараа өргөж тэлж өгнө. Энэ байрлалаа та 20 секунд хадгалаа. Энэ үед анхаарах зүйл бол өвдөгөө гадгаш чиглүүлэлгүй хөлийн эрхий хурууг хооронд нь нийлүүлж өвдөгний хинжээ арцагнаасаа хөндөр ирэхгүй хийгээрэй. Мөрөөрөө бүхтер хүмүүст их тус хүргэх дасгал юм аа. Дасгалыг шууд үргэлжлүүлэн хүүхдийн байрлал хэмээх дасгал руу орцгоё. Гэрээ аажим дээш өндийж, өвдгөө нуглан та суугаарай. Өөгөө бүх хэлэг нь духа газарт хүргэж, төрүүлүүгээ харна. Хоёр гараа тэнийлгэж, бүх биеэ суллан, гүнзгий амсгалаарай. Гуй,
хөлийн өсхий хоёр нийсэн байна гэдгийг та анхаарна уу? Энэ дасгалыг 40 секундын турш хийж өгнө. Энэ дасгал нь биеийн ядаргааг тайлж, чилсэн нурууны ядаргааг мөн тайлдаг, мөн тайвшруулж өгдөг дасгал юм аа. Уртаар амсгал аван гаргаарай. Энэ дасгал нь ядаргаанд орсон биеийг дээд зэргээр тайвшруулж өгдөг. Биеийн илүүдэл хэсгийн тархалтыг байхгүй болгох дасгал. Дараагийн дасгал нь ширээ хэлбэрийн байрлал юм. Одоо хийх дасгал бол аарцаг ясны хэлбэрийг застдаг дасгал юм аа. Сүүл үед хүмүүс суухан ажил их хийх болсноос өгзөг, гуй, таазан хэсгээрээ их тархалах болсон байна. Энэхүү дасгалыг та хичээнгүйлэн хийснээр гой сайхан өгзөг гуйтай болохоос гадна тархалсан гуй өгзгийг бүрэн засах боломжтой. Тэгэхээр энэ дасгалыг та дагаад хичээнгүйлэн сайн хийгээрэй. Эхлээд баруун хөлөө нуглаж, зүүн хөлөө давхарлан өвдгөө нэг шугамд байрлуулаарай. Гараараа хөлийн дунд хэсгээс сайтар барина. Амсгалаа гүнзгий аваад гаргангаа бүсэлгийн хэсгээрээ аажим тонгойж, тохоогоо 90 градусын өнцөг үүсгэн эрүүгээ өвдөгний хооронд хавчуулна тонгойно. Энэ байрлалаа та 30 секунд хадгална. Амсгал аваад гаргангаа биеийн жингээ таазан хэсэгтээ сайн ачааллаж өгөөрэй. Хөзүүгээ суллахад чилж буй мэдрэмж төрөх болно. Ингэх нь дасгалтай нь үр нөлөө үзүүлнэ гэсэн үг юм. Биеэ суллаад эрүү цээж гэсэн дараалалтаагаар өндийж өгнө. Маш их чилж байна уу? Бич бас өөрийн чадах чинээгээрээ хичээж байна. Энэ дасгалыг ганц удаа хийснээр шууд л хүссэн үр дүндээ хүрчихгүй шүү дээ. Тиймээс тогтмол тууштай хийж байж үр дүнд хүрнэ гэсэн үг юм. Одоо нөгөө талаараа хий. Хөлөө сольж байрлуулаад хоёр гараараа хөлнөөсөө барин аажмаар тонгоож өвдөг болон эрүүгээ нөлөөлж өгнө. 30 секунд энэ байрлалаа та хадгалаарай. Энэ дасгал нь төрсний дараах аарцаг ясны тэлэлт болон гуйны бүдүүрсэн хэсгийн илүүдэл тархалтыг хасахад бүр нөлөөтэй дасгал юм. Хичээнгүйлэн дагаад хийгээрэй. Энэ дасгалыг хийж байх явцад аль хэцүү хийж чадахгүй байгаа талаараа сайн хийж сурч ухвал илүү үр дүнтэй гэдгийг та санаарай. Биеэ суллаад 3 удаа тайвнаар амсгалаарай. Дараагийн дасгал нь нуруугаа эргүүлэн хийх дасгал юм. Нуруугаараа эргэх дасгал нь нуруу хөшөх, мөн сувх хэсгийн илүүдэл чиг болон сайхан бэлхүүстэй болохтой туслах дасгал юм аа. Эзэгтэй нар маань хөвлийн хэсэг, нурууны хэсэг өвөлж харван амархан суудаг шүү дээ. Өтгөн хаталтандч мөн сайн өрнөлөө үзүүлдэг дасгал юм. Эхлээд зүүн өвдөгөө нуглан, харин баруун хөлөө нуглахгүй өвдгөөр нь нуглан шагаагаа өвдгөн тушаа байрлуулна. Унхаас сэргийлэн баруун гараараа нэг хөлнөөсөө бариад зүүн гараа дээш өргөн босоо байрлалтай хөлн дээгүүрээ гараа дагуулан байрлуулна. Анхлан суралцаж буй хүмүүс өгзөгнөөсөө барьж хийж ба буян хатан чанартай хүмүүс баруун хөлийнхөө шагаанаас барьж өгнө. Таймагаа цагаа жишээ байна.
хийжээ. Баруун гараа амсгал амттай хойш болгоод нуруугаа тэнийлэх нь. Нуруугаа бүгдийлэхгүй цих болгоод амсгал аван гаргах. Энэ байрлалаа та 30 секунд хадгалахыг хичээгээрэй. Харцаа ихц урагшаа хараарай. Энэ үед нэг үгзэг тань газар бүрхгүй байгаа үсттэй. Тэгвэл аажим аажмаар хоёуланган газарт сайн хүргэж өгөхийг хичээгээрэй. За одоо эсрэг талаараа хийцгээе. Баруун хөлөө нуулан бариад одоо зүүн хөлөө хагас босоо байрлуулад баруун гараа зүүн хөлийг давуулж өгдөгнөөсөө барин. Уян хатан хүмүүс зүүн хөлнийхөө шагаанаас барин. Амсгал аваад гарангаа цээжин хэсгээ эргүүлж өгөөрэй. Энэ байрлалаа та 30 секунд хадгалж шүү. Урдаас харахад мөр нэг шугамд байрлах ёстойг та санаарай. Баруун зүүн талаараа хийхэд аль нэг хэсэг нь хийхэд эвгүй байвал шантардаггүй сайн хийж сурталаа давтаж хийнү. Сайн хийж чадахгүй байгаа талаараа нурууны мөрийн гажигтай байна гэсэн үг учраас хийхэд хэцүү байгаа талаараа сайн хийж байж үр дүнд хүрэн шүү дээ. Дасгалаа хийж дууслаа. Бие суллаад 3 удаа тайвнаар та амсгалаарай. Гинжаагаа풀고 편안하게 3번 호흡합니다. 비트 байгаа муу энергийг гадагшлуулж өгдөг амсгалын дасгал. Дараагийн дасгал нь амсгалын дасгал юм аа. Энэхүү амьсгалын дасгал нь би өхөжил төрөгчөөр хангагдаж толгоо сэргэн өөшөг болон дотоод эрхтнүүдийн эрүүл байдлыг хангаж өгдөг дасгал юм. Эрчүүд өвдөглөж суухад бэрхшээлтэй тул завлаад сууж байгаад хийгээрэй. Харин эмэгтэйчүүд өвдөглөн сууно. Хоёр гараа өвдгөн дээрээ аван амьсгал авахдаа гидсээ чадах чинээгээрээ төвтийлгэж гаргахдаа ар нуруу гидс хоёроо нийлүүлж буугаар төсөөлөн бодорой. За би эхлээд яаж хийхийг харуулъя. Хамраараа амсгал аван ойхон ойхон гаргана. Амсгал авахдаа гидсээ татаад гаргахдаа гидсээ суллана. Толгой эргэж байгаа биз? Учир нь гинт их хэмжээний агаар бид хөрөглөгдсөн болохоор ийм шинж тэмдэг илэрхэн энгийн үзэгдэл юм. Тиймээс та санаа зовох хэрэггүй. За одоо хурдан хийж үзцгээе. Ингэж 50 удаа хийгээрэй. Эсрэгээр нь хийж болохгүй гэдгийг та сайн анхаарна уу? Анх хийж байгаа хүмүүс амсгал гаргахдаа гидсээ түнтийлгээд байдаг л да. Энэ үед амсгал авахдаа гидсээ түнтийлгэж гаргахдаа татах хэрэгтэй шүү. Дуу гаргаж 50 удаа хий. Thank you.
хамгийн сүүлийн амьсгал гаргахдаа удаан уртаар амьсгалаа гаргаарай. Хоёр гараараа гидсэн ухлан өвч шүлсээ залгаарай. Баг зэрэг толгоо эргэх хэдий ч энэ нь хэвийн үзүүдэг юм аа. Амьсгалахдаа алдаагаа засаад яваарай. За ингээд дасгалуудаа бүгдийг нь хийж дууслаа. Бүх биеэ суллан тайван хөвтөж амраарай. Өлийнхөө үсгийг хооронд нь нийлүүлээд гарынхаа алгаа дээш харуулан алгаар нь тань дамжин цэвэр агаар орж байгаа мэтэр өсөөлөн хийгээрэй. Нүдээ анаад амарна. Өлийн улнаас толгоо нь орой хүртэл бүх биеэр тань сайн энерги дүүрэн орж ирж байна хэмээн төсөөлөн бодоорой. Сайн энергийг мэдэрч чадвал амьсгалж буй тань хүртэл илрэгдэх болно. Амьсгал авахдаа биеэ амарч буй мэдрээрээ. Амьсгал гаргахад тайвширч байна хэмээн төсөөлөн бодоорой. Тайвширч буугаа мэдэрч чадвал таны бие жинхэнэ утгаараа амарч чадж байна гэсэн үг шүү дээ. Бүх дасгалаа хийж дууссан тул одоо үр дүнгээ харахад үлдлээ. Турах дасгалыг хийхдээ илүүдэл жингээсээ заавал сахна гэсэн итгэлтэйгээр хичээнгүйлэн сайн давтаж хийгээрэй. Дасгалаа хийхдээ яг дараалалаар нь хийх ёстой. Мөн전체의 군살이 쏙 빠집니다. 그러니까 순서대로 열심히 따라해 주세요. 나트타 함께 흐르는 цаг 혹자 ямар байда? 아, 온도도 더 탈우츠지 야다르지 하얏 ямар 바이스노? 정말 포기하고 싶으셨죠? 중간에 아마 부크 다스글라 히지 두슨 툴 오도 우드응게 하르핫 울틀레. 다이어트는 요긴 다스글 히히 우울란 아브르흐타 아딜트그지 볼노. 아브라달 아브라달 바인. 어리글은 추흠 한 바가 미딕 보롬그지 샨트르지 우그서 Уулын өргөлд гардаг шиг өдөр бүрийн хичээл зүтгэлээр хүс дослуулан дасглаа хийсний үр дүн өөрийн хүссэн үр дүндээ заавал хүрэх болно. Үр дүнгээ харах тэр өдөр бүтэл өдөр бүр уулзцай. Маргааш бас энэ цагта иргэн уулзгаа та бүү мартаарай. Warming up. 이번 동작은 기본 워밍업.